Сайн байцгаана уу? Налуучууддаа хайр түгээе мэндчилгээ хүргэлт үргэлжилж байна. Энэхэн орчлонд бие биесэнд түших эгэлгүй хувь заяан дур төрсөн эрхэм хайртай эгч ханц сүрэндээ төрсөн өдрийн мэнд хүргэе хэмээн дүү Булгамаа Наранбат нарын гэр бүлээс илгээсэн маш гоё гэнтийн бэлгээр төрсөн өдрийн эзнийг баярлалаа. За, манай мэндчилгээ үргэлт маань үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид Хандсүрэн гэдэг хачин гоё бүсгүйтэй шинэ дугаараа толилуулах гэж байна. Энэ өдрийн мэнд хүргэе ажил алба тавтай сайхан байна. Оо, сайхан сайхан. Тэгэхээр Хандсүрэн эгч, өнөөдөр бол 10 дугаар сарын 21-нд таны хувьд ямар өдөр вэ? Миний төрсөн өдөр. За, баяраа сайхан тэмдэглэж байна. Оо, сайхан тэмдэглээл, одоо дүү нараа хүлээгээл байж Ер нь эхлэх гээл байж байна. Баяр эхлэх гээл байж байна. За, тэгэлгүй яах вэ? Тэгэхээр яг одоо хоёуланг үзэн суугаа таньдаг эрхэм дотны хүмүүс Хандсүрэн бүсгүйн дотны гэсэн ах дүү найз нөхдийн нэрийн өмнөөс яг энэ цаг мөчид бид төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргэж байна. Хорвоод мэндэлсэн хосгүй баярын мэндийг дэвшүүлэн айлтгая. За, баярлалаа. За, төрсөн өдрийн баярын уур амьсгалыг оруулж манай хамт олноор дамжуулж танд ийм гоё цэцгийн баглаа ирсэн байна. За. Ер нь нэг намайг мэндчилгээнээс ярьж ийн гэхээр за тэр л болов гэсэн таамаг байна уу? Хэн бэ? Бэлгэний эзэн? Мэдэхгүй. Мэдэхгүй байна. Гэхдээ олон дүү нартай болохоор тэгэл тэдний нэг юм болов уу гэж бодож байна. Ер нь дүү нараас гэж бодож байгаа юм байна, тийм үү? Дүү нараас. Миний эгч ер нь эхээс хэдүүл вэ? Бид нар чи есүүдээ тэгээд ацэн нэргээл одоо ар араас залуу. Тий. За, тэгээд Өнөр айлын эрхэм сайхан бүсгүй танд өнөөдрийн энэ төрсөн өдрийн баярыг танд тохиолдуулаад ирсэн мэндчилгээ дүү нараас уу эсвэл арай өөр хүнээс үү гэдгийг хоёулаа илүү тодорхой болгоё. За. Тэр мөчид бас яг одоо танд хаяглагдан ирсэн маш гоё мэндчилгээний үгсийг анхааралтай сайн сонсоосой гэж хүсэж байна. Нэгэн эхийн хэвлийд бүрэлдэж, нэгэн эцгийн тулганы голомтыг тойрч тоглож хүн болсон нартад биесэнд түших нандин сайхан эгч минь ээ, тандаа төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргье. Замбуу тивийн орчлонд зулай зулайгаан гიშгэж төрсөн заяа тавилангийн учирлаар нэгэн өрх айлын эхэр цэцэг шиг ижилсэн дасан охид болон орчлонд мэндэлсэн хосгүй хувь заяагаар таныхаа дүү болж мэндэлсэн би их азтай бүсгүй шүү. Тандаа төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргье. Амьдралын жаргал зовлонгийн алинд ч үргэлж биднийг нь түшиж байдаг ээдээ эгч минь тандаа талархаж явдгаа энэ цаг мөчид л дамжуулж байгааг минь хүлээн авна уу? Хүний амьдрал дандаа ямар баяр жаргалтай байх вэ штэ. Бидний амьдралд бас багагүй хэцүү зовлонтой үеүд тохиолсон. Орчлон хорвоод ижилдэн дассан хамгийн бага дүү минь хорвоо ертөнц булаагаад авахад ард нь үргэлжлэл болж үлдсэн хоёр сайхан үрийг нь өсгөж хүмүүжүүлсэн ээдээ зүрх сэтгэлдээ их талархаж явдаг юм шүү. Таны минь энэ их ач ах дүүгээ гэсэн хайр энэрлийг үеийн үедээ дурсан санаж явдаг юм аа эгчээ. Төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргэе. Та минь бидний мэдэх хамгийн сайн эгч, хамгийн сайн ээж, хамгийн сайн гайхалтай бүсгүй байдагт баярлалаа, сайхан баярлаарай гэсэн байна. Дүү Булгамаа Наранбатын гэр бүлээс маш гоё мэндчилгээ дамжуулсныг уламжилъя. Эгч орчлонд хамгийн азтай хүмүүс эгч дүүс болон мэндэлдэг юм гэнэ лээ. Жаргал зовлонгийн алинд ч биесийн түшээ давна гэдэг дэндүү хувь заяа биз ээ гэж бодож байна. Таны төрсөн өдрийн баяраар баярын мэнд хүргэж бас маш их талархаж явдгаа дүү нь илэрхийлсэн. Бидний бичлэгийг одоо Наранбат ахын маань гэр бүл тэр дундаа Булгамаа маань үзэж сууж байгаа болов талархал. Аймаар баярлж байна дүүдээ. Миний дүү ч гэсэн айгу мундаг. 6 хүүхдээ ээж сайхан аавын хүүгээ хань тэр гэр бүлийг сайхан авч яваад дүүдээ бас баярлж явдаг шүү. Айгу түшигтэй бид нартай бас ингээд сайхан дүүдээ баярлалаа л гэж хэлье да. Наранбатдаа ч гэсэн баярлалаа. Миний дүүд сайхан түшиг болж явдаг. Их баярладаг шүү. Хоёр дүүдээ хоёуланд нь хайртай гэж хэлье. Та тэгэлгүй яах вэ? Тэгээд дүү нь бас аавын голомтон аз жаргалын дээдээр бялхаж өссөн аз жаргалын цэцгэс шүү бид чинь. Ээжийнхээ энгэрээс ижилтэн дусаж өссөн эрх хонгор цэцгэн юм шүү. Миний эгч энэ орчлон дандаа яг энэ цэцэг шиг гоё гэрэлтэж яваарай. Урт насыг, эрүүл энхийг, гэр бүлд нь аз жаргалыг хүсье гэсэн байна. Тэгээд танд бас дахин баярын мэнд хүргэе. Сайхан баярлалаа. За, их баярлалаа. Чамд ч гэсэн баярлалаа. Ийм сайхан үйлсийг ингээ олон хүн түгээж явдагт нь их баярлж байна. Тэгээд ажилд чинь амжилт хүсье. Баярлалаа. Гоё мэдрэмж авлаа. Дүүдээ маш их баярлалаа. Ер нь бол бүх дүү нартаа хайртай. Ээждээ ч гэсэн хязгааргүй хайртай шүү. Дээд зэрэгтэй түрүүлээ биднийг бас ингээл сайхан хөдөө олон бидэнтэй хамт яваад нь маш их баярладаг шүү ээждээ одоо тийм. Айгуу өөрөөрөө ингээл өөрийнхөө амьдралыг бид нар төв болох авч явах гэж айгуу хичээгээл байдаг. Бид очиж чадахгүй юм даа. Тэгэл ажил ажил гээл нэг өдөрт яалтчгүй л утсаар ярих юм. Одоо ээж дээр ч очин доо. Ээжигээ баярлуулна очиж гэж бодоод байж. За, тэгэлгүй яах вэ. Тэгээд ижийтэй орчлон баян, тэр дундаа эгчтэй дүүтэй орчлон бүр дэндүү баян байх аа гэж бодож байна. Та бүхэн сайн сайхныг хүсье. Сайхан баярлалаа.